Насан туршийн боловсролын үндэсний төв үзүүлж байна. Боловсрол соёл шинжлэх ухааны яам нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран хэрэгжүүлж төслийн үйл ажиллагааг насан туршийн боловсролын үндэсний төв хариуцсан гүйцэтгэдэг. Сургуулийн гадна байгаа хүүхдүүдэд боловсрол нөхөн олгох төсөл нь Сүхбаатар аймгийн Эрдэнэмандал хийдийн дэргэдэх зүүн бүсийн Баян эрхт шашны сургуульд 4 дахь жилдээ амжилттай хэрэгжиж байна. Сургуулийн гадна байгаа лам хүүхдүүдэд боловсрол нөхөн олгох төсөл нь Сүхбаатар аймгийн Эрдэнэмандал хийдийн Баян эрхт шашны сургуулийн үйл ажиллагаа явуулдаг байгаа. Энэ төсөл нь 150 цагийн 30 өдрийн сургалт явагддаг. Хичээлийн жилд 3 удаа 150 цагийн 30 өдрийн сургалт хичээл зохион байгуулахаас гадна дүүцсэн хөтөлбөрийн холимог бүлгийн сургалтыг хийдийн ерөнхий боловсролын танхимд тогтмол явуулж байна. Энэ төслийн хүрээнд лам хүүхдүүд 2000 төгрөгийн өдрийн хоол, 3000 төгрөгийн бичиг хэрэгслээр хангагдаж төсөл нь явагддаг байгаа. Энэ сургуулийн гадна байгаа лам хүүхдүүдэд боловсрол нөхөн олох төслийн хүрээнд лам хүүхдүүд үндсэн хуулиар олгогдсон сурах эрхийг нь хангах, тэдний нийгэм сэтгэхгүй, онцлогтон суурилсан дүүцсэн хөтөлбөр явагддаг холимог бүлгийн сургалт байгаамаа. Төслийн хүрээнд сургуулийн гадна байгаа Бурхны ном сурч буй 6-аас 16 насны лам хүүхдүүд хамрагддаг бөгөөд тэдний мэдлэгийн түвшин, нас сэтгэхүйн онцлогт суурилсан сургалтын хөтөлбөрөөр дамжуулан боловсролын түвшинг нэмэгдүүлэх, сурах 2 дахь боломж олгох замаар сурах үндсэн эрхийг хангаж амьдралын чанарыг дээшлүүлж байна. Хэдийгээр 90-90-ад оноос шашин маань иргэд дэлгэрсэн боловч ерөнхий боловсролын сургалт хүүхдүүдийн ерөнхий боловсрол сургалтын асуудлыг бол бүр орхигдуулсан байсан. Ингэснээр лам хөнгөхээр л нэрээ бичиж чадахгүй шахуу ийм хүмүүс болоод нийгмийн дунд бас ад шаардлагадах, шоологдох үе ингэж гарч байлаа. Тэгээд энэ төсөлд хамрагдсанараа хүүхдүүд маань монгол хэл бичиг, математик, нийгмийн ухаан, эрүүл мэнд гэсэн ийм хичээлүүд орснороо хүн нийгэмд өөрийгөө авч явах тэр боломж нь бол бүрэн сайхан нээгдсэн. Мөн хүүхдүүд маань бас өөр ном уншиж, уран зохиолын ном, мөн дэлхийн орчныг мэддэг болж ирсэн. Энээрээ бол бас дэлхийг харах бас нэг нүдэн нээгдсэн гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн маань мэдлэг оюунд бол асар их тусдим болж байгаа. Энэ сургалтад бид нэр хайртай байдаг юм аа. 2016-аас 2017 оны хичээлийн жилд Баян эрхт шашны сургуульд 6-аас 16 насны 15 лам хүүхэд хамрагдаж байна. 2015-аас 16 оны хичээлийн жилд 4 суралцагч суур боловсролын төгсөх шалгалт амжилттай өгч энэ этгэг улсын Гомон дацанд 3, аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд 1 суралцагч элсэн суралцаж байна. Намайг Бадарчин бимж өгдөг. Би Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумаас ирж анх 3 дугаар ангиасаа гараад Эрдэнэмандал хийдэд ирж анх сууж ирсэн. Тэгээд насан туршийн боловсролоор сураад ингээд 9 төгсөж байгаа. Тэгээд 9 төгсөөд Сүхбаатар аймгийн мэргэжил сургалтын үйлдвэрлэлийн төвд өрлөг өгсөрч ингээд сурж байгаа. Тэгээд энэ сургалтууд сум болгонд бас явагддаг. Тэргээр бас маш их ач холбогдолтой. Тэгээд насан туршийн боловсрол гэдэг ямар ч багаасаа гараад сургуулаас гараад тэрэндээ буцаад ороод ингээд 9-ийн гэрчлэгээ аваад өөрийн гэсэн мэрэгжилтэй болдог. Тэр талаараа бас их ач холбогдолтой байгаамаа. Тэгээд надад бол олзод өгшгээд монгол хэл ордог гэсэн, монгол хэл, уран зохиол. Тэгээд математик ордог байсан. Тэгээд тэр хоёр хичээлүүдийг ордог байсан. Тэгээд тэр багш нартай баярлалаа гэж хэлье. Энэ төсөл хамаарагдаад өөрийн гэсэн мэдлэгтэй юмыг ойлгох, юмыг ялгах, салгах. Тэгээд ингээд өөрийн гэсэн мэрэгжилтэй болох тэр талаар бас их ойлгомжтой болсон. Баян эрхт шашны сургуулийн суралцагч нарын 5 орчим хувь нь нийслэл өөр аймгийн хүүхдүүд байдаг.
Тэдний эцэг их асран хамгаалагч нарт нөлөөлөх, хувийн хэрэг, бусад шаардлагатай бүртгэл судалгааг гарган, сургалтын хөтөлбөр, график, төлөвлөгөө боловсруулан ажиллаж, жилд 2 удаа эрүүл мэндийн нэгдсэн үйлчлэг шинжилгээнд хамруулдаг юм а. Намайг төвлөрдөг. Би энэ баяр сургуульд одоо анхаарал 3 жил болж байна. Тэгээ 3 жил болохоо манай сургууль одоо бурхны нам бас энерги боловсролын хичээлээ хамт давхар ордог. Тэгээд энерги боловсролын хичээлд маань одоо энэ яг л бүх л хичээлүүдийг хамт авч оруулдаг. Тэгээ би хамгийн дуртай хичээл нь хувьд бол математикийн хичээл байдаг. Тэгээ манай хүүхдүүд бас бүгдээрээ хичээлд маань бас сонирхож тогтоо оролцдог л та. Тэгээд хичээлийн завсран масраар бас өдийн хоолнд орно гэдэг гой. Тэгээд бас музей үзэж явж музей үзнэ. Тэгээд концерт тэгээд гой юм үзүүлдэг л дээ. Тэгээ манай багш нар мэрэгжлийн тийм багш нар байдаг. Тэгээд энэ сургууль гоё байдаг л та. Манай хүүхд чинь уг нь бол хичээлдээ айгу мундаг сурдаг IQ-г аврах хүүхдээс байхгүй юу? 5 дугаар ангид байж байхдаа сурж байхдаа гинтгэн л лам болно гингүүтэл өөрөө. Тэг бүр надад илтгэхгүй лам болцсон байхгүй юу? Хичээлээ эхэлчихэнгүүт бид хичээл эхэлсэн байгаа гол руу явж тоглоно хөлбөмбөгийн тэмцээнтэй гэдэг нөө яг дунд сургуулийн сурагч ингээд байгаа юм шиг л яг тухайн тэр хугацаанд авал айгу хөгжилтэй хөөрхөн үйл ажиллагааны зохион байгуулдаг байсан. Тэгээ хоёр багш нар бас айгу тэмцээн уралдаан зохиочих нь хүүхдүүдэд бас сэтгцүүлэх талаар айгу хөөрхөн ажил зохиочих нь бас их хөөрхөн. Тэгээд байжгаад нэг хөөрхөн шагнал бариад тэр нөгөөдгөө ийм шагналын хавцтай тэрэн дотроо хийчих нь тийм ер нь их гоё сургалт болдог. Тэгэхээр яг ямар ч байсан 9 дугаар ангиа төгсөөд амжилттай төгсөөд одоо гэрчлэгээ авчихсан. Одоо энтгэг улсад сурч байгаа. Сурхаа явчихсан байгаа миний үчи сайхан явсан. Тэгээ одоо энтгэг улсдаа бол очиод бас хичээл номдоо сайн байна. Хичээлээ хийж байгаа л гэж мэдээж хэрэг идээд их мундаг. Одоо өөрөө их сонирхолтой орсон миний бодсноос их эсрэгээр явсан юм чинь мэдээж их мундаг хүн л болно гэж бодож байгаа. Тийм их л мундаг олон түмэнд их хэрэгтэй тустай айгүйх номтой эрдэмтэй сайн хүн болж ирэх байх л гэж гордоод одоо хүлээгээ сууж байна. Эрдэнэ мандлын шашны сургууль сурж байгаа хүмүүс бол ерөнхийдөө өөрийн гэсэн үзэлтэй ертөнцийг харах үзэл төлөвшсөн хувин болоосоо илүү үеийнхнээсээ илүү арай өөр хүн бол төлөвшсөн. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран хэрэгжүүлж төслийн үйл ажиллагааг насан туршийн боловсролын үндэсний төв хариуцсан гүйцэтгэдэг сургуулийн гадна байгаа хүүхдүүдэд боловсрол нөхөн олгох төсөл олон лам хүүхдийн ирээдүйг өөрчилж амжилттай хэрэгжиж байна.